Хумсаа янзлуулцсан. Wax дорох чинь. Найз нь хумсаа будцсан. Гэр салан, гэр салан. Бикини wax дорно. Би орцсон штэ дээр. Заавал авах хэрэгтэй юм уу? За бас тийм ээ, тийм бас гар хүлээх бүжиглэхээр тэг найз нь эргүүлээд яриа. Одоо тэгэд удахгүй тэг гарах юм байна штэ хэдүүлээ тэгээ. Бас гоо сайхан золиос хэрэгтэй. Йоо. Аа, тэр амар өвддөг юм. Йоо. Тоотлоо зүр пирит авчих. Би юу? Би нэг олигтой хувц өмсөөгүй. Түрүү жилийнхаа хувцтай. Цаад чи ямар хувц өмснө гэж чи асуугаараа заа юу? За тэр хин чин амар гоё хувц өмсдөг шүү. Тийм. Найзаа. Тэр нөгөө хин блэ, нөгөө дөнгөж сая танилцсан штэ, хин блэ. Өө, нэрээ нь орж ирдгүй. Паган билүү? Үш, тэр охиныг авч явахаа болио. Тэр чинь амар царайлаг юм билээ штэ. Тийм. Баг алчнаа. Тийм. Тэгэхгүй бол хэдүүлэг чинь нэг ганц юм яачих гэхээр тэр охин руу чинь дайраад унаа штэ. За. За тэг. Найз одоо удахгүй гарлаа. За. Түрүү жил өөрөө гоё хувц өмсчихэд энэ жил өст хувцаа мэддэхгүй байж чад амар очнаа. 1 hour later. Болцсон? Юу юм бэ чи одоо? Танах цөөхөн хүнтэйгээд их хүнтэй байгуулга авцаа. Нөгөө очиж исэн газар чинь үү? Ямар зөвүүн юм бэ? Ямар муухай балиар шулаач юм бэ? Уучлага өгсөн байсан биз дээ. Йой. Найз чи нэг 10 хүний найзуудыг шинжил зохион байгуулж чадахгүй ямар ачаагүй юм бэ? Зөндөө юм бэлдсэн штэ энэ чинь бүр сууг муугд доотлол модлол бүх үсээ авсан штэ бүр. Бүр амар олон өдрөөс мэдгүй мэдгүй чи нөгөөдөө өөрөө хэл. Мэдгүй мэдгүй. Йоо, ямар тэнэг юм бэ? Хүй яна. Хүй. Та чи шинэ жилдээ явчаад ирж байгаа юм уу? Хөөе, миний дүү хэзээ ирсэн юм? Гэт таны залгаад ахар чи яг яараа түрээд ирлээ шүү дээ. Байхгүй, байхгүй. Бүтэн фейлц. Яац вэ? Мэдгүй мэдгүй. Согтуурхаад бас хинт хинт нэг Үгүй. балаад ирсэн юм шиг. Тэгээгүй, тэгээгүй, би чи гэр ороосооч гараагүй. Чи суудаа юу болсон ярьж өгье зөө, юу балаа юм болсон. Яасан? Жил болгон найзуудаараа ганц шинэ жил тэмдэглэе, тэмдэглэе, тэмдэглэе гэд тэгэд сараа хулгайчд хэлсэн чинь зохион байгуулна гэдгсэн чинь нөгөө газарт нь мөнгө төргөө өгөөд, урчилгаагаа өгөөд, бүх юм өгсөн чинь нөгөө газар нь болцсон. Та цөөхөн юм байна гэстэй амар олон хүнтэй шинэ жил авахар болцсон. Тэгээ штэ, цөөхөн үнийг ч угаасаа одоо гадуур ингэж шинэ жил хэцүү штэ. Тэгээ дармаасын юмуд чинь бүгд л үсээ авах хэвээр, үсээ авах хэвээр, үсээ авах хэвээр гэж хуцаадсэн. Би бүрстэ дахиад өстө нэрээ ингэ шамал залгаж байгаа юм шиг бүх үсээ ингэ аваад чи харлаа. Цус гарцсан биш штэ бүр яана. Хөөшээ, та ч одоо ингэж гоё бэлтэж яхад нь нэрээ. Харин тийм ээ. Ингээ аня. Яасан? Манай байгууллага ингээ нөгөө гоё шинэ жил орох гээд байгаа байхгүй юу? За. Тэнд ингээд заавал ингэж олуулаа биш, цөөхүлээ ч гэсэн хамаагүй такс аваад орчиж болдог. Амар гоё шинэ жил байгаа. Та тэнд ингээ найзуудаа орчооч. Манай найзууд тэгээ такс аваад тэр шинэ жил орж болох юм уу? Тийм болно. Ямар газар юм? Entertainment цэг юм ингээд Тийм үү? бүр 12 жилийн туршлагатай бүр амар гоё шинэ жил зохион байгуулдаг газар байхгүй юу? Тийм Би үү? тэнд харуулах уу? Хэдэн жил үйл ажиллагаа явуулсан гинэ? 12 жил үйл ажиллагаагаа явуулсан. Ай, бүр ингэ нөгөө ингээд хуурагцаар байж бүр итгэхэ болчих. Аль хөтөд над чи хамтлаг дуучид мууч гайгүй юм 90 үсттэй худлаа зур Юу тавьчаад яриад тулдаг амар гэж ирдгүй шүү дээ. Ука ука нөө Серёжо гээд одоо од болоод байгаа штэ. Тэр мэр хүртлээ зөндөө дууч та би танд энийг нэг нь харуулъя эсвэл. Серёжо ирэх юм уу? Тийм. Хүш, дээр бид эдний шинэ жилдээ тэмдэглэх гээд гэсэн чинь нэг бацаа ирстэй. Хүш, маа би Серёжогийн өстө зохион байгуулагч тэгээд тэгээд мөнгө австаа мөрцөн шүү дээ. Яна тийм. Харин тийм. Та чи тийм дуртай юм уу Серёжо? Серёжо дуртай шүү дээ. Серёжо нөгөө гэдэг бас ихчээ үгийн сайн мэдгүй мөртлөө ингээд ингээд чихэн дээр ингээд ингээ амьсгалаад байгаа юм шиг амар гоё Тэгвэл хоолой. таны өстө тэр дуртай дууч муу чинь бүгд ирнэ. Тийм үү? Одоо ингээ олуулаа ингээд жоох ингээд тухгүй хадах юм бол зөвхөн найзуудаараа эсвэл хамт олноор ингээ юм шилэн өрөөнд бас байрлаад гоё баярлж болно. Сошиал рум гэсэн энэ юм биш те. Тэгвэл тэгэл энэ чинь энд гоё штэ, шилэн өрөөнд дотор ингээд тэрээс нь гоё бүжиглээл те. Оо, ингээд захиалчих юм. Ааха. За гүш яа. Анаа найзуудаас тоог нь аваад тэгэд захиалга өгье тэхүү болох уу? Тэг аня. Яриадах. 12 сарын 27. 27-нд юу ч яриана. За 50 бай, 50 бай, 50 бай. Би шинэ жил аргалцсан зохион байгуулахаар болчлоо. Нэг газартай яриад. Entertainment цэг имэн гэд мэдхүү. Одоо хүртэл та нар юм мэдхгүй бүх юм цахим болцсон байх чаа. Тийм, 12 жилийн туршлагатай эн чинь ингээд 9 жирийн тоглолт Монголд ивэн зохион байгуулалт. Тийм, та нар тэгэл тэр нэг хин цэцгийг л дураагаал цэцгээ зохион байгуулалт гэж буцаад наад чадахгүй л байгаа зү. За, хүний тоогоо өгчгөө, би такс макс ичээс дахиалчих. Ширээ мэрэг нь шилэн өрөөнд орох хэдүүлээ. UG Arena-д 12 сарын 27-нд тогтоогоо дав. Ойлгосноо? За. Бөөм баяр. Энэ манай найзын дунд цэцгээ гэдэг өгөхгүй гэсэн чинь би би зохион байгуулна гэсэн чинь ашгүй fail дсэн. Гой. Миний дэстэ мундаг шиг заяа. Одоо ч анинс найзууд нүдтэй амар нэр хүндтэй яа. Баярлалаа мэдүүнсээ.